Энэ удаагийн дугаараараа Бүсгүн бүс бараа туслах материалын дэлгүүрийг онцлон үзэгчдэд танилцуулж байна. Тус бүс барааны дэлгүүр нь уламжлал болгон жил бүр хөлтэй торгондоо хямдрал зарладаг байгаа. Мөн шинээр маш олон төрлийн торго, даавуу, гоёлын болоод пластик зузаан, нимгэн, хөвөнтэй хөвөнгүү, саатай саагүй дотортой материалуудыг авчирчээ. Уламжлал ёсоороо манайх хөлтэй торгондоо хямдрал зарласан байгаа. За, нэг дээлийн өнгөөрөө 45 мянган төгрөгөөс 39 900 төгрөг болж хямдарсан байгаа. За, тэгэхээр манай хэрэглэгчид бараг сайн мэдж байгаа байх, тий. Мөр залгаатай нэг дээлийн өнгөөрөө 39 900 болсон байгаа. За, тэгээд нөх хөөрхөн гоё тааран тийм Япон хээтэй цэвэр даавуунууд байдаг байгаа. Охидуудын хөөрхөн тэрлэг ч юм уу, тий, гоё Монгол цамцнууд гоё болно. За, тэгээ ихэвчлэн дээлнүүд чинь палаажин шинж чанартай болсон шүү дээ, тийм үү. Тэрнээс гадна ийм саатай, архтай, бас дотуурлахгүй айгүй амар. Шинээр ийм хиймэл хурган үстэй шууд ийм бэлэн өнгө ирсэн байгаа. За, тэрнээс гадна манайд бүх төрлийн доторнууд нь дагалдах хэрэгслүүд нь байдаг байгаа. Одоо эмжээр хэрэгтэй бол, наалт хэрэгтэй бол, тэгээ дотор нь зузаан нимгэнээрээ торгоноороо даавуунаараа гэдэг юм уу, те, бүх дагалдах хэрэгсэл нь байгаа. Дээлийн даавуун материалууд бас байна. Одоо цэвэр даавуун, костюм пиджакны юм шиг гэсэн үг, тийм үү? А бас ийм хөөрхөн үсэрхэг ноолууран маягийн ийм даавуунууд бас байгаа. Дахиад шинэ бараа ирсэн байгаа. Энэ жилийн шинэ хээ гэх юм уу да. Цэвэрхэн хол хол ийм үүлтэй. Тийм, бас нөгөө торгон даавууны маань нэг хэсэг гэсэн үг. Одоо иймэрхүү ихэвчлэн солонгорсон талаар нь хийн. Тэрнээс гадна хүүхэд хүүхэд эмэгтэй хүнтэй хослоно гэх юм бол нөгөө тал нь бүр ийм торгон гэсэн үг. А бас доторлох шаардлагагүй. Одоо сүүлийн үед материалууд айгүй гоё дандаа ер нь доторлох шаардлагагүй бүгд болчдөг тийм эвтэйхэн материалууд ирсэн байна. Одоо нөгөө гоёлын торгонууд өргийн энтэй. Манай бараа чинь ихэвчлэн өргийн энтэй гэдэг байгаа шүү дээ, тий. Хөөрхөн цэцэгтэй, хээ хуартай, үстэй дээлэн дээр, тий, палаажин дээр гэх мэтчлэн дандаа метр 50 60 өргөнтэй. Нэг дээлэнд ерөөсөө 3 метр л орно. За, тэгээ мөн түнчлэн ээж нар айгүй их асуудаг. Охинтойгоо хослох гэсэн юм аа гэ, тэ. Тиймэрхүү хослогоонд айгүй гоё харагдахаар цэцэг жимстэй хөөрхөн даавуунууд байгаа. За, нөгөө миний яриад байсан Баттулга хээнүүд одоо хөх бол хөх, энэ нь бол иймээрээ. За, тэгээ өөр дээрээсээ тэгэнгүүтээ өнгөний сонголттойгоор ингээ гараад ирсэн байгаа. За, тэгээ шинээр бас ингээд гоё нэлэнхүйдээ цэцэг хээтэй эрэгтэй эмэгтэй хосолцохоор гоё юм өнгөний хэвтэй ийм орж ирсэн байгаа. Ер нь өргийн энтэй учраас ер нь юм болгонд хангалттай болчихно. За, эднэр маань бас гоё зөөлөн нимгэн учраас Монгол цамц гоё болдог. Одоо заавалчгүй нэг л төрлийн цулгуй цамц гэдэг бол, тий. Одоо юм гоё цэцэгтэй бор суурь, цагаан суурь, саарл суурь гэх мэтчлэн бас цамц хийж болно. Дээлийн ханцуй хийж болно. Бүр энүүгээрээ дээл хийсэн ч болно, тий. Ард нь ямар өнгийн гоё торгон өнгийн атлас барина, тэр өнгөөрөө хувирна гэсэн үг. Цайвар атлас барьчвал цайвар болчихно, бараан атлас барьчвал бараан болно. За, тэгээ хамгийн сонирхолтой манай энэ жилийн бараа сонин содон юм гэх юм бол ийм хөөрхөн палаажны гоёлын материалуудаар ингээд бэлэн ханцуй залгаатай дээлний одоо ийм материал болгоод аваад ирсэн. Энэ хээ доод хормой айгуу гоё хээтэй дээшээгээ цулгуй. Одоо энэ хээгээ ханцуйндаа гаргаж болно, тий. Ер нь нас насанд өмсчихөөр хөөрхөн өнгөний сонголтуудтай ирсэн байна. Индонез торго гэж ярьдаг байгаа. Огт үрчийхгүй хөөрхөн ийм хээнүүд нь алтан ийм. За, тэгэхээр манайд бас гоё өргийн энтэй үнэтэй торгонууд ирдэг байгаа. Торгоны хот Ханзуугаас одоо энэ шинэ ирснүүд нь болохоор бүр ийм алтан утсын хээнүүдтэй ийм шувуу цэцэгтэй ирсэн байна. Өшөө бас шинэ бараа ирсэн байна. За, энэ шинэ бараа маань болохоор бэлэн бүснүүд. Эднэр маань 10 санжийн өргөнтэй. За, тэгээд 4 метр гарan урттай. Тэгээ ингээд юутай дотортой. Ер нь бол айгүй гоё биелэгжүү гэсэн үг байхгүй тий. Тэгээд ийм биетэй учраас айгүй тийм олон метрээр бүслээд авах шаардлагагүй. За, тэгээд одоо нөгөө дээл чинь нөгөө бас хүүхдүүдтэй айгүй гоё гоё гангаан юм хийдэг байгаа. Одоо дээл гэхгүй хүрэм хантааз маягийн ийм гялалзсан, одоо илэхээр хоёр тийшээгээ бялаасдаг штэ тий. Хоёр өнгө гараад ирнэ. За, энийг оруулганд хийгээд тий, хүрмэнд хийгээд, палаажинд хийгээд, Монгол зах босгоод иймэрхүү гоё гангийн юм бас ээж нар бүр зорж ирж асууж авдаг байгаа. Одоо яг л нэг дээл гэдэг утгаараа биш, яг Монгол үндэсний гэдэг утгаараа биш, тийм үү. Энэ гоё ганган, сонин содон тийм гэрэлтсэн, гэрэлтээгүй гялалзсан гэл тий бүх төрлийн материалыг ер нь дээлэнд ашиглаж байгаа. Эрхэм үзэгч та өнгө загварын өргөн сонголттой чанартай бараа материалыг хаана ч байхгүй хямд үнээр худалдан авах боломжийг бүсгүн бүс бараа туслах материалын дэлгүүрийн зүгээс олгож байна. Тиймээс үзэгч та бүхэн өөрийн хүссэн бүхий л бараа материалаа бүсгүн дэлгүүрээс сонгон авах боломжтой. Ингээд хаягийг дуулгая. ТБД андуудын хажууд Stars төвийн нэг давхарт жүрүүрийн хажуугаар доош буухад Б1 давхарт бүсгүн бүс бараа туслах материалын дэлгүүр байрлаж байна.